और मंगल Өргөөл өрхөн сонсогчдоо сайн байцгаана уу? Өвөр Монголын дууны тусгай дугаар та бүхэнтэйгээ уулзчилж байна. Та бүхний мэдээжээр 2024 оны 11 сарын 13-ны өдөр Америкийн улсын хурлын Сенатийн Орегон мужийн ардчилсан намын гишүүн Джефф Меркли болон Аласка мужаас ирэлтэй бүгд найрамдах намын гишүүн Дэн Сүливнээс хоёр намын хамтарсан хуулийн төсөл болох Өвөр Монголын хүнээ эрхийн бодлогын тухай хуулийн төслийг хамтдаа дэвшүүлсэн байна. Хуулийн төсөл нь Өвөр Монгол жиж босод бүх нутагт орчин суугаан монголчуудын хүнээ эрх, хөл соёлын эрх, үндэстний өөр мэт чанарыг хүндэтгөх зорилготой байснараа дэлхийн монголчуудын хүрээллийг олж байгаа юм а. Хуулийн төслийг чанагч тодорхойлвол Хятадын засгаас өвөр монголчуудад явагдуулсан албаар уусгах системтэй дарлалыг Америкийн улсын хурлаас хүчтэй буруушаасан бөгөөд Монгол сургуулийг хаах ба Монгол соёлын ажлыг дарлах төлөвлөгөөд оролцсон хүн шийтгэл үзүүлэх, нэгдсэн үндэсний байгууллагаас Хятад улсад дарамт үзүүлэх, өвөр Монгол дахь дарлал мүлжлийн бодлогыг барин зогсоох, Америкийн холбооны засгийн ордноос Монгол хөлийг Америк улсын хил хүндэтгэн өргөлөх бөгөөд Америкийн дууны жуутлалд Монгол сувг гаргахыг шаардсан байдаг. Өдгөө бид тус дугаартаа Өвөр Монголын хүнээ эрхийн мэдээллийн төвийн эрхлэгч Тоочог Өнгбат, Өвөр Монголын хүнээ эрхийн мэдээллийн төвийн хэрэг мэдгчдийн зөвлөгөөний гишүүн Үжөөд Чулуу, 1981 оны сургагчийн хөдөлгөөний удирдагч тэгээд Америкийн дууны Монгол сувгийн эрхлэгч Наран Бэлгийг залж тус соёлын төслийн тухай тавьсан бэлхэн болоод байна. Өвөр Монголын тусгаар тогтнол өөртөө өжим мэдэх өрхөө өөрлөлөх улс төрийн тэмцэл 100 жилийн өмнөөс эхлэн өнөөдөр хүртэл үргэлжилсээр бөгөөд бид бүхний үлгийн нутаг Өвөр Монгол төдийгүй холын хол Америк төртөл хөргөжөөнтэй үргэлжилсээр байгаагыг өргөжүүлэн ботход бидний сэтгэл өндөр байна. Харин тус удааны дугаарт тайлбарлан ярих гол сэдэв бол Өвөр Монголын хүнээ эрхийн хуулийн төсөл ямар зорилготой бичигдсэн бай? Ямар шалтгаанаас Америкийн улс хурлд төвчүүлэгдсэн бай? Хөжөө жинхэнэ хууль болж батлагдах бай. Жиж энэ бүх зүйлийн цаана Өвөр Монголын идэвхийтэд тэргээ зүтгэлтэд ямар хавь нүгэн үзүүлсэн бай? Жирэг сэдвийн тойронд ярилцаагаа өрнүүлэхэд бэлхэн болоод байна. Доор юуны урд зүтгэлтдээс бэн хэлцүүлэхийг хүсье. Би бол хөтлөгч Соёнбу. Өвөр Монголын Жирэмн аймгийн хүн тэгээд энд Америк тэрэг нэг 20 жил болж байгаа. Энэ Америкийн Нью-Джерси гэдэг мужид амьдарч байна. Танан Наран Бэлэг. Намайг Наран Бэлэг гэдэг энэ жил 70 настай олон жил одоо Монгол хэлний ажилдан хийлээр байгаад энэ хос хэлний үед хийлээр байгаад энэ хос хэлний үед болоод одоо хэлний ажлаа үргэлжлүүлэх боломжгүй янз бүрийн шахалт авчлагад утгаснаас болоод одоо 70 наснараа Америкт цагаат л ирээд 9 сар болж байна. За намайг Тоочог Октын Өнгбат гэдэг би Өвөр Монгол төрж өсөөд энэ Америкийн нэгэн улсад бол 1998 онд ирж тэгээд одоо Чулуу ах болоод босод оны одоо Жирмийн андуттайгаа хамтаар бол Өвөр Монголын хүнээ эрхийн мэдээллийн өртөө гэдэг одоо ийм төрлийн бос байгууллагыг үүсгэн байгуулад одоо энэ байгууллагад бас ажиллаж байна. Би бол жахлын тушаалтай энэ байгууллагад ажилладаг. Тэгээд одоо манай байгууллагын гол зорилт харалт бол одоо Өвөр Монголын хүнээ эрхийн байдлыг дэлхийд таниулах. Тэгвэл одоо битүү төгжмөл байдалд байгаа Өвөр монголчуудаа дэлхийд болж байгаа одоо хүмүүсийн төмчл эрхчлөөний төлөө арчил хүний эрхийн төлөөний төмчлийн тухай энэ одоо мэдээллийг бас хүргэх ийм зорилготой. Одоо бол би энэ Нью-Джерси мужид амьдарч байна. За баярлалаа. Би Соёнбу. Тэгвэл би бэнт хэлцүүлээд би 2014 оноос 21 оны Өвөр Монголын өдрийн сандаа
Өвөр Монголын эмнэлэг иргэн санд сорлуулах чи ядлаар хийжсэн ба. Тэгээд бид бүхний мэдээжээр 2020 онд Өвөр Монголын хөвчөнд маш сүр талааттай хөл соёлоо хамгаалах хөтөлбөрөнд бидний бүх өвөр монголчууд оролцсон бөгөөд Хятадын засгаас Монгол хөвлөн мэдээллийн ажлыг бол маш системтэйгээр дарлан тэгээд би бол 21 онд бол Америкт ирж өнөө Нью-Йорк хотод амьдарч байна. Тэгээд тэр үед бол бид нэр одоо нэг юм сонсдог байсан. Яг 20 оны жагсаал эсэргүүцэл ид явуулчих үед тэр үед бол нэг White House одоо цагаан ордны petition явуулчихсан. Одоо нөрөө тэн дээр гарын үсэг жураад одоо Америкийн засгаас бидний очрыг одоо хүндгөөж байна гэсэн. Тэгээд энэ 24 онд Өвөр Монголын хүнээ эрхийн хуулийн төсөл гарч ирэхэд зарим өвөр монголчууд одоо ингэж бодож байгаа юм байна. Тэр үед хийжсэн цагаан ордны petition, цагаан ордон дээр явуулж байсан улс төрийн гарын үсэг журах хөдөлгөөн бол өнөөдрийн хуулийн төслийн өх сурвалж мөн гэж бодож байгаа юм байна. Тэгвэл энэ дундаа ямар харьцаатай холбоо байдаг уу? Тэгээ энэ ямар хуулийн төсөл вэ гэдгийг та нар танилцуулаад өгдөө. Баярлалаа. За тэрийг би бас санаанд орж байна. Тэр одоо манай 20 оны бараг 6 сараас л юм да манай өвөр монголчууд бараг нөгөө эдийн боловсролын яамны ГВВ одоо өвөр монголын тунлаад 6 сард ирсэн баг. Тэгээд тэр үеэс эхлээд манай өвөр монголчууд баг одоо эхлээд эсэргүүцэж эхэлсэн гэж хэлж болно. За тэгээд одоо 9 сараас бүр их идэвчтэй явагдаж одоо жагсаал бол маш өндөрчлөлтөд хүрч одоо бараг л бүх өвөр монголчууд бараг бүгдээрэн босож эсэргүүцэлд оролцсон гэж хэлж болно. Ямар нэг аргаар одоо зарим сурагчид одоо юутэд нь хичээл хаях одоо багш нар нь одоо сурагчдаа бас тоон байгуулж эсэргүүцэл хийх аав ээж нар одоо жирийн хүмүүс одоо эрдэмтэн судалгаатай профессор одоо бүх хүмүүс бараг бүр орсон. Урлагийн хүмүүс, дуучид, бүхчид одоо бараг манай нийгмийн өвөр монголын нийгмийн одоо ил давхаргийн хүмүүс бараг өдөр оролцсон гэдэг байна. Ингээд тэр яг тэр үеэр тэгээд одоо хэлийн гадна ч гэсэн мэдээж өвөр монголчууд маш идэвхтэй эсэргүүцэлд оролцсон. Одоо тэр гадагшаа зөвхөн өвөр монголчууд биш энэ Монгол Улсын иргэд ч гэсэн эсэргүүцэлд нэгтэж одоо бараг л Хятадын элчин консул байгаа бүх газарт бараг эсэргүүцэл жагсаал бүр явж байсан. За тэгээд тэр яг тэгээ ид өчтэй явж явах үеэр нэг тий сая соёмбог хэлсэн шиг нэг одоо гарын үсэг жорж энэ өвөр монголын асуудлыг бол Америкийн одоо цагаан ордны анхаарал төргөх гэсэн энэ ийм нэг хөдөлгөөн бол явагсан. Энийг бол би санаж байна. Бас нилээд хүмүүс л гарын үсгэж орсон байх бараг хэдэн түмэн хүн урсан байж магадгүй. Тэгээд энэ бол мэдээж Америкт байгаа монголчууд биш бүх дэлхийд байгаа монголчууд одоо өвөр Монголд байгаа хүмүүс бараг хичээл байх тэр үед оролцсон бараг орж боломж байсангүй. Гэтэ өвөр Монголоос гадна байгаа одоо Монгол улсын иргэд юм уу одоо Америк, Японд байгаа өвөр монголчууд бүгдөө хайлмаг бурядууд бүгдөө оролцсон байх. Тэгээд тэр бол энэ тэр юу бол энэ хоолд бол бараг одоо шуудаар үйлчилсэн юм бол байхгүй. Ягаад бол Америкийн цагаан ордон ч юм бол хол татах байгууллага биш шүү дээ. Биш ээ. Тэр чинь бол одоо executive branch гэдэг шүү дээ. Гүйцэтгэх юм шинжтэй одоо байгууллага байхгүй юу. Энэ хоолыг бол мэдээж Америкийн улсын орл. За улсын орл бол хоёр аскаас бүрддэг. Одоо дээд зөвлөгөөний нь бол Senate гэж байгаа шүү дээ. Одоо доод зөвлөгөөний нь бол House гэж байна. Энэ нь бол одоо энэ хоёр талаас нэгээд энэ Америк одоо бидний хэлдэг улсын орл гэдэг ч юм бол ерөнхийдөө бол энэ L1-ийг хэлж байгаа юм уу эсвэл бүхэлд нь авч хэлж байгаа. За энэ байгууллага энэ улсын орл бол одоо мэдээж хоол батлах, хоол танилцуул хоол батлах юм байгууллага. Тэгэхээр энэ удааны одоо манай өвөр Монголын хүн эрхийн бодлогын төсөл одоо бүтнээр нь бол өвөр Монголын хүний эрхийн бодлогын төсөл гэж хуулийн төсөл шүү дээ. Энэ бол энэ одоо хуулийнх нь код нь бол S чигэд чек 5305 энэ нь S гэдэг нь одоо Senate. Энэ нь Америкийн улсын хурлын дээд зөвлөгөө буюу Senate-аас
одоо энэ хоолыг бол тайлжуулсан. Ингээд улсын хурлд оруулж иж гэсэн үг. Тэгэхээр энэ S гэдэг тийм дугаартай. За энэ бол тэгээд тэр цагаан ордны тэр юутай бол одоо бараг ямар ч холбоогүй. Гэхдээ тэр одоо бас яг өөр монголчууд бол одоо ганцхан өөр монголчуудаас биш бүх монголчууд тэр хөдөлгөөний тэр үеэр энэ өөр Монголын асуудал өөр Монголд болж байгаа хил соёлыг устгах энэ асуудлыг бол олон улсын анхаарал төргий бас Америкийн төр засаг улсын хурлын анхаарал төргий гэсэн ийм л санаа байсан байх. Гэхдээ бол тэрээр бол Америк энэ улсын хурлын хоолын төслөөл тэрээр дамжиж ороогүй. Тэр бол энэтэй холбоогүй. Тэгээд тэр үл зөвхөн одоо нэг санал хураах юм шүү дээ. Нэг онлайн санал хураах чинь Америк улс төр бол одоо тэр хэмжээнд ари хүрээгүй. Одоо хэрвээ тэр бас тэрний дотор хамгийн чухал асуудал нь бол олонгийн хүмүүс нь бас Америкийн иргэн биш хүмүүс байсан билээ. Америкаас гадна байдаг одоо жишээл Япон ч юм уу одоо Монгол улсаас ч юм уу Европоос энэ хүмүүсүүд ч одоо Америкийн улсын хурлд хуул тогтооход одоо ямар ч үйлдэл гаргах бараг боломжгүй шүү дээ. Тэр Америкийн улсын хурлын заавал Америкийн иргэд нь одоо тэр төлөөллөөр иргэдийн төлөөлөл байна шүү дээ. Одоо тэр улсын хурлын доод зөвлөгөөний хүмүүс одоо дээд зөвлөгөөнийхэн ч гэсэн одоо тухайн можихон одоо сонгуулийн иргэдийн төлөөлөл байдаг. Тэднэр л дамжиж гуул гарах ёстой. Тийм болохоор энэ бол тантай холбоогүй. За баярлалаа. Тэгээд энэ удааны хоёрын төсөлд бас нэг дуртай юм нэг бол энэ удаа бол англиар бол Southern Mongolia Human Rights Policy Act гэсэн байна. Тэгээд Southern гэсэн үгийг бол Америкийн засгийн ордонд бол бараг 20-р зууны эхнээс Уэлсний ерөнхийлөгчийн чагуяас анхдугаар одоо 21-р зуунд Southern гэдэг үгийг ярьж байна. Мэдээж бидний улс төрийн тэмцэл бол ганцхан 20 оноор зогсоогоо 20-р зууны эхнээс эхлээд Малтаж ярилгаа хөдөлгөөн 81 оны хөдөлгөөн хадаагийн хэрэг тэгвэл дэлхийн монголчуудын холбооны тэгвэл мөрөгний 20 оны хэрэг бүгдээр бол одоо бүр өвөр Монголын ер нь улс төрийн тэмцэлтэй бол холбоотой байдаг ба. Тэгээд энэ удаа Америкийн улсын хурлаас Southern гэдэг үгийг мэдрэг хэрглэж байгаа нь одоо ямар ач холбогдолтой байна вэ? Энэ талаар одоо өвөр монголчууд яаж ойлгох ёстой? Энэ англи үгний тухай бас таныг тайлбарлаад өгнө. За энэ Southern Mongolia гэдэг бол энэ бол одоо маш чухал ач холбогдолтой гэж би бол үзэж байна. Энэ зөвхөн нэр нь шүү дээ. Хоолынх нь нэр энэ бол англиар нь Southern Mongolian Human Rights Policy Act гэж байна. Энэ одоо мэдээж Southern Mongolia гэдэг чинь өвөр Монгол гэсэн үг. Гэхдээ энэ барууных нь одоо англи хэлэнд бол өвөр Монголыг бол Southern Mongolia гээгөө бүр Inner Mongolia гэж одоо бүр хятадын талаас бол албан ёсоор бол Inner Mongolia гэж байгаа. За одоо энэ Inner гэдэг үгний ард нь ямар утга байх юм гэдэг мэдэн шүү дээ. Одоо хятад үгний энэ Inner гэдэг нь бол хятад үгний нэ гэдгээс нэмэнгүү гэдгээс л шууд ирдэ. Тэгээд манай монгол үгэн дотор ч юм бол ар өвөр гэдэг нь бол нэ y гэсэн ийм утга байх шүү дээ. Энэ бол зөвхөн одоо говийн өмнө арлаг гэсэн үг байхгүй ар Монгол өвөр Монгол гэдэг чинь тийм л учиртай. Гэтэл хятадууд л мэдээж одоо хятад дээр одоо бүр чанаачлаад авчлах юм бол одоо манжууч гэсэн юм уу. Энэ санаатайгаар ингэж одоо энэ бол өвөр Монголын нэсгэн дотор талд нь тэдний дотор одоо энэ ерөнхийдөө бол нэг нотх төвсгрийн талаар энэ бол манайх л гэсэн ийм нэг юу байхгүй юу санаа байхгүй. Ингээд за энийг бол англиар мэдээд inner гэдэг нэ гэдгээс нь inner гэдэг ингээд одоо албан ёсоор бол тэгж явж байгаа. Энэ Америкийн улсын хурлд хүртэл одоо төрийн департамент одоо бүх албаны юмд бол тэгж хятадын юугаар албан ёсны тэрийн одоо баримтлаад inner гэж явж байгаа. Гэтэл ягаад энэ хоолн дотроо да ингээд ийм том их одоо эн чинь бол бид нар давжлах юм бол бараг нэг одоо маш их нэг том алхам гэж үжиж болно. Ягаад бол улсын хурлын энэ югийг бол энэ яг төслийг эхэлж найруулж бичих норгол үед бол одоо манай чулааханд байна. Манай өвөр Монголын хүний эрхийн мэдээллийн өртөөний хэдэн гишгүүд одоо чулаах тэгвэл манай санжалтнах бол одоо миний бид 3 хүн бол ингэж
энэ улсын хурлын гишгүүдтэй одоо маш ойрхон ажиллаж мэдээж энэ улсын хурлын талаас бол бид нэр санал зөвлөгөө өгнө. Энэ хуулийн төслийг яаж бичих одоо их төлөв таймыг бас бид нэр ингэж зөвлөж яасан ингэж бичвэл дээр ийм оруулал дээр гэдэг. Гэтэл яг одоо жинхэнэ уулга юг нь бол бид л мэдэн штэ бид нэр бол яг одоо өвөр Монголын хан байдлыг мэдж байгаа юм чинь тэр нэр энэний нь бол яг уулгыг яаж бичих вэ бид нэр найдсан. Тэгэд бол энийг бол одоо бид эхэлж бараг 2 жилийн өмнөөс эхэлж найруулсан. Энэ одоо энэ хуулийн төслийн талаар бол бид санаа бол их эрт байсан. Одоо улсын хурлын гишгүүдтэй олон жилийн өмнөөс одоо бүр нэг өвөр Монголын талаар нэг хуул батлуулах юмсан гэж одоо житгэж ингэж боломжил гарвал энэ улсын хурлын гишгүүд ярьж байсан. Одоо чулаа та мэдж штэ бид хичнээн одоо Вашингтон DC-д очиж ингэж одоо улсын хурлын гишгүүд тэдний одоо тэр ажилттай уулж ярьж одоо нөхцөл байдал өвөр Монголын байдлаа ярьж ингээд одоо энэ бол юухар болсон. Энэ Хэрон 2 онд одоо нэг улсын хурлын юу гэж яддаг Америкийн улсын хурлын Хятадын хэргийн комисс гэж одоо US Congressional Executive Commission on China гэдэг одоо дүгнжлээд CECC гэдэг. За тэр байгууллага бол тэгээд 22 оны одоо 4 сарын 5-ны өдөр тэгээд нэг сонсгол хийсэн. За энэ сонсгол дээр бол тэгээд одоо наттай холбогдож байгаа одоо өвөр Монголд төлөөлж одоо өвөр Монголд болж байгаа хүний эрхийн асуудлын талаар ингээд мэдээгүй юу сонсгол ингэж орсон байна. Тэгээд орсон байсан. Тэгээд одоо тэр юунд орсон. Тэгээд сонсгол хийсэн. Тэгээд тэр одоо яг бол CECC-ийн тэр үед даргалж явж байсан хүн юм бэ бол одоо энэ яг манай энэ хуулийн төслийг танилцуулсан төвшүүлсэн энэ сенатор Oregon Mojin сенатор Jeff Merkley. Одоо нөгөө нэг нь бол зөвхөн тэр House нөгөө доод зөвлөгөн штэ. Одоо тэрний төлөөлөгчдийн танхим гэж байна те. Тэрний гишгүн Jim McGovern гэдэг хоёр хүн байсан. За тэд нар тэгээд одоо бид нартэй бол нэгэнтээ тэр сонсголоос өмнө бүр одоо холбогдоод за та нар ийм санаа байгаа юм байна. Нэг хуулийн төсөл танилцуулах ийм нэг хүсэлтэй байгаа юм байна. Бид нарт ийм хүсэл тавьсан байна. За тэгвэл энэ хүслээ та нар албан ёсоор энэ сонсголд та өөрийн амаараа яраарэ. Одоо ингэж бол Америкийн улсын хурл энэ чинь таны ярьсан бүх энэ одоо сонсголд ярьсан бүх юм бол Америкийн улсын хурлд албан ёсоор тэмдэглэл болж үлдэнэ гэж хэлсэн. За тэгээд за тэгвэл ямар одоо ашгүй дээ. Тэгээд би тэр хурл дээр бол сонсгол дээр бол одоо 3 шаардлага тавьсан юм. Нэг нь бол одоо юнитрөнд өвөр Монголд болж байгаа хэл соёлыг устгах энэ одоо хүний эрхийн том асуудал, ноцтой асуудал гарч байгаа. Энийг бол Америкийн одоо төр засгийн талаас, улсын хурлын талаас одоо нэн илүү анхаарч үжих тухай. Хоёрдугаарт бол одоо өвөр Монголд энэ эрх чөлөөтний ертөнцөөс бол ямар ч одоо чимээ мэдээ орох боломжгүй. Эдийн одоо бүх юу бол мэдээ чимээ хаалттай гарах чаргагүй орох чаргагүй. Ийм байдлаар яах вэ бол одоо бид бас нэг шаардлага тавьсан. Энэ Америкийн дуун гэж штэ Voice of America. Тэрэнд одоо нэг Монгол нэвтрүүл гарахыг 2 дугаар одоо шаардлага болгож тавьсан. За 3 дугаар нь бол одоо нэг хуулийн төсөл, өвөр Монголын хүний эрхийн талаар нь хуулийн төсөл танилцуулахыг шаардлага болгож тавьсан юм аа. За ингээд бол эднэр одоо за энэ 2000 одоо хэрэг оноос эхлээд штэ манайс энэ саналыг хүлээж аваад за ийм боломж байгаа. За тэгвэл бид нэр энэ хуулийг найруулах энэ ноорголох асуудал дээр та нартай хамтарч ажиллана гэд одоо бид нартай тэгээд ирсэн. За энэ дотор бол одоо мэдээж олон асуудал орж ирнэ. За юнитрөнд нэр томьёоны асуудал. Бид өвөр Монголыг юу гэж хэлэх вэ? Одоо бид нэр бол манай байгууллагын нэрээр аваад хэлсэн чи одоо бид бол манай байгууллага бол 2001 онд байгуулагдсан. За ингээд одоо энэ 25 жилийн тогттой гэсэн үг. За тэр үед бол бид
Southern Mongolian Human Rights Information Center гэж хэлсэн. Inner Mongolia гэж дагааг. Ягаад бол энэ бүр одоо бид нэр тэр үеэс бодож ирсэн. Энэ Southern Mongolia гэдгийг заавал бид одоо барууны оронд мэдүүлэх хэрэгтэй. Энэ нэр томьёоч маш чухал. Энд чи буруугаар ингээд энэ бол бүр мэдээж хятаас хятадын орчуулгаас авсан хятадын тэр санааг агуулж байгаа ийм нэр томьёо иннер гэдэг бол технэр нь тэрийг бол өгөөсгөх хэрэгтэй гэдэг. Ингээд одоо чи 25 жил 20 хэдэн жил дамжиж явж байна. Тэгээд одоо эхлээд яг иннер Монголиа, Southern Mongolia гэдэг чи юу юм бэ гэдэг хүмүүс эхлээд бол бүр бараг Жерман бол элэг дааг болгож юу гэсэн үг юм. Тэр байтугай энэ дотор манай Жерман өвөр монголч байна. Өвөр Монголын Жерман эрдэмтэд мэрэгдэрт лоо танаа юунэ бас Southern Mongolia гэдэг. Ингээд энэ явсаар яж байгаа хамгийн сүүлд нь одоо энэ хуулийн төсөл орох үе та Америкийн улсын хурлаас та нарын энэ хэлж байгаа үл өвчтэй юм байна. Та нар ч юм бол одоо өөрийнхөө мэдээж энэ өвөр Монгол гэдэг чи ямар утгатай яаж ирсэн энэ бүх ярьсан та нарын биднэрт тайлбарлаж өгсөн чинь маш ойлгомжтой. Бид нар таны саналыг хүлээж авлаа гэд Southern Mongolia гэж одоо алуу ясаар орсон. Тэгээ энэ одоо юг харуулж байна бол одоо энэ төв дайгруудын асуудал дээр аваад хэлсэн төв дайгруудын бол бас ийм хуулийн төсөл хэдэд байгаа шүү дээ бүр гарч гисэн батчихсан бас хуулиуд байгаа. Тэрэн дотор бол одоо төвд бол бас аргагүй ганцхан тэрэнд бол маргаан байхгүй Тибет л гэдэг төвд шүү дээ. Тэр англиар өөр тэрэнд л хэлэх өөр тийм одоо маргачмөр өөр нэр томьёо байхгүй. Харин ойгруудын асуудал болохоор их бодлоонтой. Ойгруудын одоо их орн гэдэг нь Шинжаан гэж явж байна одоо. Гэхдээ тэд нар бол өөрсдөө бол East Turkestan, Жүүн Туркестан гэж шүү дээ. Гэтэл энэ Жүүн Туркестан гэдэг үгийг бол одоо болтол Америк улсын хурлаар хүлээж аваагүй шүү. За энэ утгаас нь манай Southern Mongolia-гийн хүлээж авдаг гэдэг чинь бол үнэхээр бас нэг одоо маш их амжилт гэж бид үзэж байна. Энэ бол одоо бас манай олон жилийн нэг тайлбарлаж ингэж баримталж ирсэн. За энэс хойш одоо миний бодлоор бол одоо бид бол албан ёсоор Америкийн одоо бүх төр засаг одоо хүний эрхийн байгууллага сонирхол хаач гэсэн жордтойгоор л Southern Mongolia гэж хэлж явах ийм нэг чаг ирсэн гэж үзэж байна. Тэр байтугай одоо барууны ертөнцийн нийгэмч гэсэн одоо жишээл Европын улсууд, Европын Union одоо нүүбд бид бол бүр маш ихтэйгээр үеиндээ ихтэйгээр Southern Mongolia гэж хэлж болно. Одоо ингэж хэлж ийм нэг чаг ирсэн гэж. Энэ ягаад бол Америк нэгдэлтэй албан ёсоор энэ авч үтсэн одоо Southern Mongolia. Ийм ачаал үүдэлтэй гэж би бодож байна. За баярлалаа. За тэгвэл энэ хоёрын төсөл бол одоо яг танилцуулгадаад introduce хийсэн байна. Танилцуулгацсан гэсэн утгатай. Тэгвэл тул хоёул нь ингээд улсын хурлаар батлагдахад бас ямар явц юм өнгөрөх нь? Яа энэ ч одоо энэ яаж одоо яг их танилцуулгасан тухай бас нэг жаахан нарийн ширийн юмуд байгаа. Энэ тухай одоо бүр яг нарийн юм ярихад нэлээд цаг хэрэгтэй баг. Гэхдээ бас нэг товчлоод би жаахан ярьчих гэж бодож байна. За энэ чи бас яриад өнгөрсөн энэ өвөр Монголын хүний эрхийн бодлогын төсөл энийг бол Oregon Mojin энэ сенатор одоо сенатор Jeff Merkley гэдэг хүн. Энэ бол арчилсан намын хүн байхгүй. Ингээд энэ бол одоо бүр 2020 оноос эхлээд ингээ өвөр Монголын асуудал бид нэр одоо энэ зүрхтэй холбогдож ингээд энэ өвөр Монголын асуудал ийм асуудал байна. Бид ийм нэг хуулийн төсөл танилцуулах ийм нэг хүсэлтэй байна. Энэ бол зөвхөн манай хүсэл биш бүх өвөр монголчуудын хүсэл 6 сая өвөр монголчуудын хүсэл шаардлага байгаа гэдэг ингээд хэлээд ирсэн. Ингээд л бид нар одоо зөвхөн зүгээр л ингэж хэлээд л нэг хоёр удаа нэг хоёр улсын хурлын гишүүд хэлээд энэ чинь юм шүү дээ. Бас маш их нарийн ширээ ажил ардсан байсан. За энэ юу яг бол жишээл одоо бид банк мэдээ өргөж байгаа. Өвөр Монголд болж байгаа хүний эрхийн асуудлын талаар банк мэдээ өгж байгаа. Жишээл одоо энэ хэл соёлын устгаж байгаа, хүн барьж байгаа, шорон ярьж байгаа одоо жишээл улс төрийн хоригдлын асуудал төрчил бас манай малчтын асуудал одоо ритмитийн бараг л өвөр Монголд болж өнгөрсөн бүх асуудлыг бол манай энэ одоо өвөр Монголын хүний эрхийн мэдээллийн өртөө бол мэдээлж л байгаа шүү дээ. Бараг одоо болж өнгөрсөн хүний эрхийн асуудлын тухай бүх кейс бол манай байгууллагаас л мэдээлсэн. Ингээд энэ мэдээнүүдийг бол бид зөвхөн зүгээр мэдээлэл өнгөрөх биш эднэрт очиж бас дээр нь бас дэлгэнгүй мэдээ өгчээж тайлбар. Ингээд бол одоо
энэ юугийг бол хуулийн төслийг бол эднэр одоо төвшүүлэхээр болжээ. Гэхдээ нь ийм асуудал байна. Америкийн энэ улсын хурлчин бол хуулийн төслийг бол ганцхан нэг л улсын хурлын гишүүн юм уу, нэг л сенатор ингээд төвшүүлждэг биш. Бас нэг болохын хувьд бол болох юм шиг байна. Гэхдээ энэ чинь бас нэг мэдээж батлуулахын төлөө төвшүүлж байгаа шүү дээ. Тийм учраас ягаад бол нам дамжсан. Энэ хоёр намын талаас хамтарч ингэж төвшүүлсэн ийм танилцуулсан ийм хоол бол батлагдахад одоо боломж нь илүү. За ийм байдлаар одоо тэгвэл арчилсан намаас бол энэ Jeff Merkley одоо хүлээж авч байгаа нэг төвшүүлж өгье гэж байна. За тэгвэл бүгд найрамдах намаас хүн хэрэгтэй. За тэгвэл эн чинь санитчуд анчмал дэжүүлгэн одоо тэр хятад цаян байна гэж байна. За эндээс бас нэг энэ санатар бүгд найрамдах намын санатар болох хэрэгтэй. За ингээд одоо бид нар ч бас энэ чинь одоо хайгаад энэ боломжийг одоо нарийн судалгаа хийж одоо мэдээж улсын хурлын талаас бас зарим бид нар зөвлөгөө өгнө. Ингээд бол алгасгай можийн бүгд найрамдах намын санатар Dan Sullivan гэдэг хүн. Энэ хүн бол одоо энэ Монголын талаар бас нэлээд их сонирхолтой. Тэгэд бол энэ Монгол улс хандуулсан 3 дахь хөршийн энэ хоол гэдгийг Америкийн улсын хурлд энэ Dan Sullivan бол бас төрүүлж танилцуулсан юм төвхтэй. Тэгэхээр бид за энэ чинь зөвхөн бас Монголын талаар нэлээд ойлголттой байгаа. Тэгээ бид нэр холоогдож энэ чинь бас тийм амар юм биш. Маш их одоо завгүй одоо ингэж байгаа. Ийм байдал одоо бид нар чинь янз бүрийн одоо аргаар хүн хар дамжуулж ингээ хамгийн сүлдэн холоогдсон. Холоогдоод тэгээд одоо бид нэр мэдээж хүн холоогдоод болохгүй бас өөрийнх нь ямар хүсэлтэй яагаад ирэх ёстой яагаад ийм шаардлагатай байх юм гэх мэт ингээд бүх юмыг тайлбарлаж өгснээ дөнгөд за хүлээж авсан. Тэгээд энэ хоёр намаас одоо тосбор нэг санитар шүү ингэж хүлээж авсан. Мэдээж ард нь бас бусад хүмүүсүүд байдаг. Эдгээр чинь бүр одоо улсын хурл дотор нь бас комистэй, комиссын дотор одоо комиссаасан гадна бас өөр найз нөхөд байна. Тэгээд за тэгвэл энэ улсын хурлын энэ юу чинь ингээд эхлээд танилцуулгадлаа орлоо. За энэ санитарын талаас гарсан энэ бол. За тэгвэл энэ улсын хурлын юу энэ хоол бол ерөнхийдөө иймэрхүү нэг аргаар явдаг. Эхлээд бол энэ санит юм уу одоо хаус гэж штэ энэ дожуулгана. Эдгээр талаас нь танилцуулж болно. За санитаас танилцуулсан байдалд орвол тэр хаусын талаас заавал бас нэг энтэй харгалсан нэг төсөл гаргах ёстой. За тэр төсөлд орно бол одоо Jim McGovern гэдэг одоо тэр бол арчилсан намын одоо Массачусетсаас одоо өвөр Монголын хүний эрхийн талаар маш их одоо дэмжиж тослож ирсэн тэр байтугай хаттын хүний эрхийн асуудал маш хүчтэй одоо ингэж ажиллаж ирсэн олон жилийн одоо хүний эрхийн талын ийм талаар ажилласан хүн энэ улсын хурлын гишүүн бол тэгээд одоо энэ хаацын талаас нь ажиллаж байгаа одоохондоо бол за энэ хоёр чинь тэгээд энэ хоёр талаас ингээд за санитаас гараад за хаусаас гараад ингээд хоёр талаас нь гарангуудаа одоо энэ хоёр талын энэ хөвлөрийн бол нийлүүлж ягаад дахиад нэг болгоод одоо ерөнхийлөгч төрөх ёстой. Ингээ ерөнхийлөгч бол одоо нэг гарын үсгэж орвол хоол болно. Иймэрхүү игнор энэ бол одоо энэ юу нь бол явчин бол иймэрхүү байж байгаа. За энэ мэдээ өгсөн талаар бас яг дурсан тэр дээр жаахан дэлгэрүүлээд хэлвэл одоо бид бол энэ мэдээж хүний эрхийн энэ сонин хөвл хүний эрхийн байгууллагт мэдээ өгснээр барах одоо мэдээж Америкийн улсын хурл Америкийн төрийн департаментэд бид одоо чулаах бид нар одоо тоогоолоо одоо улсын хурлын гишүүдтэй уулзсан тэгээд төрийн департаментэд очиж заримдаа тусгай ягныг хэрэгээр очдог. Жишээ нь гэхэд одоо жишээл одоо ламжуугагийн асуудлаар бас тусгайлан очиж бас тэр төрийн департаментийн хүмүүстэй холбогдож хурал хийжээлээ. Одоо тэр бүхний бид нар чинь тэгээд бас фейсбુક дээр ингээд тавиадайч биш. Тэгээд тэн дээр ингээд одоо бүх юм ингэж дэлгэд тавиад явчих биш. Тэгээд за тийм олон ард нь их олон ажил явагдсан шүү. Тэгээд бол энэ бас нэг жишээлбэл бас нэг том алхам гэж хэлж болох нь бол энэ
Heroond одоо манай нөгөө хэлний тухай одоо эсэргүүцэл маш хүчтэй явагдаад нэгтгэн сар болгоод 20 оны 12 сард бол бид энэ тухайн үед бол одоо Америкийн ерөнхийлөгчөр бол Трамп байсан шүү дээ. Трампийн үед энэ төрийн департаментийн одоо нарийн бичгийн дарга байсан Майк Помпео бол одоо бид нарт уулзах юм боломж гарсан. Тэгээд тэр хүлээн авалтад одоо очиж өвөр Монголын хүний эрхийн асуудлын талаар одоо энэ нь бол хамгийн анх өвөр Монголын асуудал бол төрийн департаментэд одоо нарийн бичгийн даргатай болсон хамгийн анхны уулзалт. Тэгээд энэ одоо аль биесээр хүргэсэн. Гэх мэт одоо их олон асуудал одоо тэрнээс өөр бас одоо их олон одоо бид нэр мэдээлсэн ч гоо тэгээд бол бид дотроо мэл мэдж байгаа одоо уулзалт одоо янз бүрийн хурал болсон. Тэгээд энэний дунд бол одоо гэж хүлээж авжээ. Энэ бол ингээд одоо ерөнхийдөө бол иймэрхүү байдалтай байж байна. Бас хийгдэх ажил бол их байна. За баярлалаа. Тийм байна. Бид өвөр монголчууд бол одоо урт хугацааны турш бол Америкийг бас нэг хэмжээгээр бас хардаг байсан. Тэгээд 20 оны үед ч гэсэн яг өндөө бол Наран Билгогийн тэр өдрийн хооцлжсэн шиг таны сомноос бол нэг тойлын сол үед нэг сомны нэг малчин бас Америкт юмнаа нэгдсэн үндэсний байгууллагад очиж энэ хеттийн дарлалыг илчилнэ гэж оцсон байдаг. Тэгээд тэр тухайг нь та нэг тайлбараад өгнө. Тэгвэл одоо өвөр Монголын талаас энэ хоёрын тухай одоо яаж харддаг вэ? Өвөр Монголын хүмүүс энэ тухай ямар тусгаалтай энэ тухай нэг тайлбараад өгнө. Баярлалаа. Өвөр монголчуудын байдлыг одоо дэлхийн нийтэд сонсох нь гэдэг үгийг одоо 10 дахь настай байхдаа манай самбалд нэг өргөн гэдэг сайн өмч одоо 100 аймагтаа нэртэй нэг өмч соёлсгалаас болоод натгадаа хөөгдөж хараад одоо хал там үзсэн. Тэр өмнө хэлсэн үг гэнэ. Ямар учраас ажлаасаа халах гэсэн гэвэл одоо өвөр Монголын асуудлыг нэгдсэн үндэсний байгууллага авч авчна. Ийм үгнээс болоод одоо хал там үлснийг бид багдаан сонсоод одоо нэг насараа мартаагүй. Одоо манай жаргалын зам гэдэг сумнаас тийм нэг хүн гарлаа. Тэрнээс одоо бид дараа үеийн би тэр жаргалын наснаа бараг бодож яваад надаас дараа үеийн одоо өнгөд манай нэг сумны 3 үеийн хүн одоо дэлхийн нийт олон нийт олон улсын байгууллага гэдэг одоо мөрөөдөж ирсэн юм нэг түүхтэй. Тэгээ өвөр монголчуудын хувьд бол 47 оноос хойш ч гэсэн өвөр монголчууд өрг ашигын төлөө одоо хатуу шаргуу төмчөж ирсэн. Учир нь бол өөрөө засах гэдэг бол форумч нь бол яг тусам мэдэгдээд ирсэн учраас одоо төмчөл бол улам илүү шөрөөссөн. Ялангуяа 80-90 оны үе соёлын сул өнгөрснөөс хойш бол зөвхөн гол ёсны дагуу одоо хятад санал дэвшүүлэх төдий бишээ шууд эсэргүүтэн одоо төмчөл бол гарсан шүү дээ. Боттой хүнээр бишэл бол хадаа шинэ хуучин хүчин төгс төмчөлд улаан шавуу одоо янзын долмаа ламжаа гэдэг олон хүний нэрж болно. Тэнийг талаараа бол төмсөн нөгөө талаараа бол явах тусам одоо мэдээлэх ажлаа сайн хийсэн. Ялангуяа 2000 оноос хойш манай мэдээлсний ачаар дэлхийдийнх нь өвөр Монгол болж байгаа гэдгийг анхаалдаа авсан. За 2020 оноос 20 оны явдлаас хойш бол одоо бүр шөрөөссөн. Тэгээ Америкт ирээд одоо хэдэн сар болох 9 сар болох хугацаанд одоо дэлхийдийнх олон улсын хэмжээнд одоо мэдээлсэн материалуудыг бас нөлөөд өгчлээ. Энэ материалуудыг дуу бичлэг, дүрс бичлэг, за бичиг баримтын ингээд одоо нийлүүлээд баримтат кино хийх төрөл том хэмжээний кино гарах ийм хэмжээнд хүрчтэй бид бас хоорондоо ярьдаг. Гадаадын хүмүүс бас мөрөгжлийн хүмүүс бас та нарын өмнөөс энэ баримтат кино хийх бол сонирхол их байна гэж өнгө ярихыг бас сонслоо. Ийм учраас өнөөдөр одоо ийм одоо өндөр амжилтанд хүрлээ гэж хэлж болно. Америкийн одоо анхаарал орлоо. Америкийн тэр хуулийн төсөл дотор ийм нэг үг байна. Америкчууд бол өвөр монголчуудын тал зогсноо. Өвөр Монголыг хүчээр уусгах хөл соёлын бомбог хэвлэлийг бид хараацах, ялах гэсэн танаатай үг байж байгаа. Энэ бол одоо манай өвөр монголчууд маш их зоригжуул болно. Бас нөгөө талаараа бид одоо өнөөс одоо хойштон юу их ёстой вэ гэдгийг бас бодох цаг болжээ. Энэ суурин дээр бид улам чармай хэрэгтэй, хамтран төмчөг хэрэгтэй.
хүчээр нэгтгэх хэрэгтэй. Хөлнийхээ төлөө шаргуун ажиллах хэрэгтэй гэж одоо бодож байна. За баярлаа. Тийм ээ. Тэгээд энэ хууль бол одоо ёстой бидний талд авчвал одоо ёстой нэг маш чухал өвөр Монголын тэмдэглэлийн ажил үйлс авч гэсэн бас маш чухал учир болоод явж байна. Тэгвэл одоо Америкт байх монголчууд энэ тохойгоо тэгээд нэг яаж дэмтнэ үү? Тэгээд тэр энэ хуулийн төслийг танилцуулсны дараа чулуугай бас хоёр санитын гишүүнд бас талархлын жагтал ийлсэн одоо Америкт байх монголчуудыг төлөөлөөд тэгээд энэ тохойгоо та нэг танилцуулаад өгөх гэж бодож байна. Тийм ээ. Одоо энэ баг Америк орчин сууж байгаа монголчууд нэг ажил хийж болох юм бол тэр орон нутгийн тэр Конгресс муу тэр Сенат гэдэг нэг ямар нэг аргаар ярьчаад энэ хуулийн төслийг яах муу эсвэл жагтлыг хэлэх хэрэгтэй. Тэгээд тэмүүлэл одоо энэ хуулийн төслийг таслаарай. Биднээс болон сууж байгаа монголчууд таны орон нутагт амьдарч байгаа улсууд гэж тийм нэг үүднээс жагтлаа бичих мүү нэг бол утас сатмуу гэдний орон ажилтан байж байгаа тэр албан гэртэн тэгж ялж байгаа. Ярил тийм бас нэг тос болох явдал байна. Энэ л их хэрэгтэй. Тэгээд тос одооны хуулийн төсөл бас нэг чухал болгонд болсоор Хятадын ноёдыг болоод бас нэг ямар нэгэн арга хэмжээ авч Америкийн талаас шийтгэл үзүүлэх юм байна. Тэгээд энэ тухай өнхөт нэг гой нэг танилцуулаад өгөө. Энэ одоо ямар хөлөөрөөр шийтгэх вэ? Ямар хүнд хандуулах уу гэсэн бас нэг асуудал байна. Энэ бол одоо бас үнэхээр энэ манай энэ одоо хуулийн нэг чухал нэг уулга гэж хэлж болно. Энэ төвд ойрын талаар гарсан хуулийн энэ төсөл дотор бас ийм юмуд байсан. Одоо мэдээж энэ өвөр монголчууд энэ манай энэ хуулийн дотор одоо хуулийн төсөл дотор дурж байгаа нь бол өвөр монголчуудын хүний эрхийг одоо ноцтой өвдсөн, зөрчсөн одоо ийм хятадын төр засгийн одоо коммунист намын ноёдууд албан тушаалтдыг бол энд бол хориг тавих. Одоо жишээлбэл өөр хүүхдийн юм өөрийн биеийг Америкт ирэх юм уу, Америктэй холбоотой одоо арчилсан улсад ирэхэд байр авчлах. Гэх мэт ийм одоо виз олохгүй юм уу эсвэл одоо гэх мэт ийм янз бүрийн ийм боломжууд байдаг. Одоо ийм төсөв бол ийм санаа бол энэ юм дотор манай энэ хуулийн төсөлд бичиж оруулсан байна. Гэтэ энэ дотор бол мэдээж бас нарийн бичих материал хэрэгтэй. Жишээлбэл ямар ноён ямар одоо яаж өвөр монголчуудын хүний эрхийг одоо зөрчсөн өвдсөн одоо энэ талаар бол баримтууд хэрэгтэй. Тэгээд одоо тэрний хэлж ярьсан яраа илтгэл одоо гэх мэт юм төлбөр хэрэгтэй. Биднэрт бол бүр байгаа. Одоо тэрүүд бол бид нэлээд бас системтэй байж байгаа. Яг одоо хэрэгтэй яг тэр юм болоод ирэхээр бид бол энийг бэлэн болгож гартуулж өгнө. За энийг нь бол улсын хурлын энэ хуул батлагдаад гарах юм уу? Зарим нөхцөл байдлаар улсын хурлын энэ хуул батлагдаагүй үеч гэсэн жишээлбэл энэ Америкийн төрийн департаментаас бас хэрэгжүүлж болдог байна. Тэгэхээр энэ бол хоёр талаас нь бүр ажиллаж байна. Энэ тал дээр бол одоо мэдээж энэ бол энэ дотор зарим дарга ноёд нь жишээл ганцхан одоо хятад хүн биш заримдаа нь одоо өвөр Монголын дотор байсан өвөр монголчуудын эрх ашигыг одоо юусэн эрх ашиг халсан өвөр монголчуудаа авчиж улс төрийн авчлал дарамгал явуулсан ийм Монгол одоо ухсгатай ноёдч гэсэн багтаж болно. Одоо энэ дотор бол тэгээд бид энэ нарийн ширийн минь бол одоохондоо бол бид бас хэлэх цавбалаагүй байж байна. Яг дараа нь одоо яг бэлэн болохоор нь бас бид нэр энийг бол илүү нарийн мэдээ өгнө. За тэгвэл хойштын ажилд яаж өвөр монголчууд өвөр Монголын хүний эрхийн төвтэй холбогдох вэ? Яаж Америкийн улсын хурлд өвөр Монголын энэ тохой нийгмийн санал бодлыг тусгаах вэ? Энэ асуудлын тойронд тэгээд чулуугай нэг хариулаад өгнө. Тийм би дөр хэлсэн би бас хэлсэн байж байгаа.
тэр энд Америк сууж монголчууд тохан гажи хаан тэр сенат мо конгрессментэй эртэх хэрэгтэй гэсэн. Тэгээд энэ папас дэлгүүр хэлжснээр энэ бас нэг явцын өнгөрөх хэрэгтэй. Нэг явц нь бол тэр тэр олон сенат мо конгрессментэй тэднээсээ бол тэр юм салн хураах юм байна. Тэгээд энэ салн хураах бол манай боджгаар бол энэ өөр Монголын өөрөөр энэ Америкийн өлмөж суужгаа гажир орны хан тэр улсын гисгүттэйгээ арилжах хэрэгтэй. Тэгээд манай бодж харвал энэ байж га бид энэ нэг хөснөг муу темплейт майктэй нэг бүлтгэгээр тэгээд манай санаа бол мод болгоод суужгаа өөр монголчуудтайгаа нэрчээд энэ таглаад нэрэн зураад тэр тохон гажир хаан улсын орны гисгүнт явуулж өгөх хэрэгтэй. Энэ яагаад юм бэ бол одоо таны бас алуу Америк суужгаа бол бараг мэдчих байлгүй. Энэ бол тэр салны хураах явцад энэ улмэрвэн улсын орны гисгүн олж мэдвэл тэрний тусалж болно. Одоо ийм нэг үйлдэл гарна гэж бид энэ төлөв бол бүх өвөр монголчууд онцгойлон Америк суужгаа өвөр монголчууд бол энэ тохиног сэхний бити оролцохыг бол манайс хүсэж байгаа. За баярлалаа. Тэгвэл бастав баярын мэдээгээ ярил одоо энэ тос хоёрын төслийн танилцуулгадгийг дагалдан Америкийн дууны Монгол сувг бол эхлээд адилж байгаа. Тэгээд адлаа яг хийж байгаа. Тэгээд өвөр монголчуудад хандуулж байгаа Америкийн дууны Монгол сувг нь одоо өвөр монголчуудад одоо ямар тусгаал болж байна вэ? Тэгээд адлын байдал ямар зэрэг байж байна вэ? Тэгээд Америкийн дуу нь Монгол сувгтай болох нь өвөр монголчууд авчлал ерөнхийдөө ярил одоо ямар ач холбогдол байдаг вэ? Энэ тухай нарийн билггүй тайлбарлаад өгнө. За засрам тасгад байж та бид энэ суугаад ярилж байгаа дөрвөн хүн бол дөрвөлөө одоо өвөр Монголын их сургуулийн монгол хэлний салбараас гаралтай улваатай одоо нэг сургуулийн найднаар энэ хамт одоо ярилж байгаа бас их бахархж байна. За энэ өнгөрөх намраас Америкийн дуун аражуу нэвтрүүлгийн газраас бид хэдтэй харилцаад за танай өвөр Монгол зориулсан Монгол нэвтрүүлэг туршиж явуулнаа. Та нар одоо юм мэдээлэл бичээрэй. Бидэнд одоо хүсэл гаргаснаас сүүлээр бид өвөр Монголын тухай одоо Соёнбоо гэд хоёр одоо голлоод өвөр Монголын тухай хятад хэлээр 7 удаа мэдээлэл бичжээ. Орчуулгын нэвтрүүлэг одоо 10 хэдэн минут богино хугацаагаар хар шахам удааны нэвтрүүлэг хийлээ. Ингээд бол тэр нэвтрүүлгийн ардаар одоо сэтгэл бичих байдлыг харахад бол өвөр монголчууд их баярлж дөрөвж байгаа байдал бол харагдаж байна. За Япон юм уу одоо Европ байгаа монголчуудад одоо баяр хүргэж ингэж ярьж ирсэн. Энэ ач холбогдол нь одоо өвөр Монголд одоо монгол хэлний нэвтрүүлэг жинхэнэ нутгийн монгол хэлний нэвтрүүлэг бол явс тусам төөрж байгаа энэ нөхцөлд хөвлөн мэдээлэл одоо бомблогдж байгаа үед Америкийн нийслэлээс одоо монголоор ярьдаг болсон энэ нь одоо маш чухал ач холбогдолтой. Тэгээд манай өвөр монголчуудын хувьд бол энэ сайн байдлыг ашиглаад хөвлөн мэдээллийг одоо идэвхтэй ашиглах хэрэгтэй. Ялангуяа гадаадын хөвлөн мэдээлэлээр гарч байгаа юм одоо уншиж үзэх боломж бол нэмэгдэж байна. Тэгээ хорим давнагдаг энэ явдал бол одоо нийгэм өргөн хэмжээгээр одоо байж байгаа юм шиг бид эдний сайтар ашиглах ёстой. Энэ нь өвөр Монголд болж байгаа явдлыг одоо мэдээлэх хэрэгтэй. Өвөр Монголын хүнээ эрх зөрчилдөж байгаа байдал, өвөр монголчууд толгойд байгаа хүчээр өрөх янз бүрийн одоо гая гамшиг асуудал хэвлэлийг одоо өөртөө мэдээлэх хэрэгтэй. Гадаадын хүний царайг хараад бас болох биш. Бид өөртөө идэвхтэй ажил, тархан ажиллуулна. Энэ орчин интернетийн цаг үед энэ хөл мэдээллийн хэрэгтийг идэвхтэй ашиглах бол одоо бидэнд улам толгойд хэрэгтэй. Энэ одооны байдал бол бидэнд авчлах юм бол маш сайн тохиолно гэж үзэх ёстой. За баярлалаа. За тэгвэл одоо энэ хоёул батлагдсан ташбар бас нэг асуудлыг ярил одоо
өвөр Монголын асуудлыг одоо яг олон улсын нийгэм аяндаа аваад үжигдсэн шиг. Энэ чаган болоод өөрөө бүтцсэн шиг. Өнөөхөө нэг төрөөд гараад ирсэн шиг. Заримдаа бид нэр өнгөн талаас нь харуул тэгж харагдав. Өндөө бол одоо тийм биш. Ард нь бол одоо маш олон жүцгэлдэд идэвхтэй дадлаа хийж байгаа. Тэг ирээдүйд бид нэр одоо үргэлжлэн өвөр монголчууд яах ёстой вэ? Одоо улс төрийн илэрхийллийн талаар бид нэр одоо ямар замыг сонгох ёстой вэ? Тэгвэл энэ хууль гарчаагүй батлагдана уу? Одоо бас ирээдүйд ямар учир болж болдог бол энэ тухай бас нэг нэрэн тайлбарлаад ирэх. За энэ одоо энэ хууль бол зөвхөн одоо танилцуулгадаад л байгаа шүү дээ. Энэ бол батлагдах бол бас нэлээд ажил хэрэгсэн. Бас нөгөө талаар чи сайд орцсон одоо энэ манай өвөр монголчуудын дунд одоо бас хүмүүс янз бүрээр ярьж байна. Энэ хууль танилцуулгасан талаар одоо олон улсын нийгэм аваад үжиглээ. Өвөр Монголын асуудал бол дэлхийн хараанд аяндаа орчихсон юм шиг ярьж байна гэж хэлсэн. Энэ их одоо бас яг манай өвөр монголчуудын дунд үнэхээр одоо ийм нэг танилттай хүмүүс нэлээд байдаг гэж би бол бодож байна. Энэ одоо яг нарийн утгаас нь аваад хэлэх юм бол энэ олон улсын нийгэмд өвөр Монголын байдал ингэж аяндаа хөрөнгө хижээж байхгүй. Элч одоо үндэснээ төвд ойгрын асуудал ч гэсэн тэгээд аяндаа хөрөнгө байхгүй. Хүмүүс ард нь их маш олон хүмүүс ажиллаж байгаа. Одоо нэг төвд ойгрыг авч хэлэх юм бол одоо бүр одоо их олон байгууллага олон хүн олон зуун мянган хүн ажиллаж байгаа. Яг манай өвөр монголчууд л арчин үеэр одоо байгаа жоохон. Тэгээд энэ юу манай зарим одоо өвөр монголчуудын хуулийн төслийн талаар энэ мэдээг харж тэгээд хэлжсэн. Тэгээд нь бол одоо яг олон улсын байдалд яг өвөр монголчуудын байдал аяндаа болоод л гарсан гэж ийм нэг ярьжсэн хүмүүсийг би нэлээд сонссон байна. Энэ бол тийм биш ээ. Одоо яг одоо нэг ногоолт гэдэг. Америкийн улсын хурал өдөрт хичнээн мянган асуудал ярьж байгаа юм. Эдэн хичнээн мянган асуудал ярьж байгаа юм. Боргонд бүх асуудал нь өвөр Монголын асуудлаас том шүү дээ. Тэднэр давчлах юм бол. За бид нэр одоо бодоод үзье. За Украины асуудал болж байна. Палестины, Израилийн асуудал болж байна. Одоо Оросын асуудал, Тайваны асуудал, одоо тэр байдаг Америкийн улсын дотоодын асуудал, инфляцийн асуудал. Тэгвэл одоо тэр нөгөө LGBT одоо ижил хөөсtöдийн асуудал өвөр Монголын асуудлаас том шүү дээ. Одоо яг хамаагүй том. Одоо тийм учраас ингээд зүгээр өвөр монголчуудын бойноор ингээ бүх юм аяндаа ингээд сууж ятл ингээ хүрсэн бишээ. Энийг бол өвөр монголчуудад бас нэг хэлмээр байна. Энд чинь ард нь одоо бид нэр одоо бас үнэхээр бүх юм фейсбүүкээр ингээд жорг дүрстэй ингээд шеэр хийгээд байгаач биш, хийлдэж биш. Бас гол нь ард нь юм хийсэн шүү дээ гэдгийг бас нэг өнөөдөр хэлмээр байна. Хэлхэн жийтэй гэж бодож байна. Энэ хэдий жил хараад 30 одоо бараг 30 жил бид нэр ингээд энэ өвөр Монголын талаар өнөөр одоо бараг болж өнгөрсөн бүр одоо хүний эрхийн асуудлын талаар бүр мэдээлж ирсэн. Энэ чинь зөвхөн зүгээр энэ Америкийн улсын хурлын юм Америкийн нийгэмд л мэдүүлээд зогсгүй шин чинь одоо нүүбд Европын парламентэд тэгээд ингээд одоо олон жил ингэж ажиллаж ирсэн шүү. Энийг бас одоо нэг ташимд хэлмээр байна. За тэгвэл энэ хуулийн талаар бас сайн яаж ажиллах талаар энэ манай чулаах бас хэлсэн. Одоо бид чи бас асуусан сайн энэ юугийг дараачаар яах вэ одоо өвөр монголчууд. Тэгээ энэ хууль бол батлагдаагүй. Батлагдлаас нэлээд юу чаг хэрэгтэй. Энэ танилцуулгасан нь бол одоо Америкийн нэгдсэн улсын хурлын 18 дугаар одоо хурлын 2 дугаар чуулганаар шүү дээ. 11 сарын 13-ны дараа албан ёсоор танилцуулгасан. За ингэж хэлж одоо улсын хурлын юу бас ингээд завсарлага боллоо. Ингээд дахиад юу болно одоо 1 сар гээд ихээр одоо шинэ юу гарна. Шинэ улсын хурлын чуулган болно. За тэр дээр бол дахиж танилцуулах шаардлагатай байна. Энийг бол reintroduce гэж байгаа.
Энэ хууль чинь одоо нэгэнтээ танилцуулсан байдлаар дахинтаа танилцуулах бол бас амархан байдаг. Яагаад бол энэ чинь олон удаа танилцуулах барах шаардлагатай. Тийм амархан тэгээд доор нь одоо ингээд энэ чинь батлаад өгчдөг биш. Ийм болохоор сая бас чулаа их нарийн ярьсан яаж өөр монголчуудаас дэмжлэг манай одоо энэ чинь явж яваад Америк улс төр бол бас л одоо constituency гэж сонгуулийн иргэд. Сонгуулийн иргэдээр нь харна шүү дээ. Манай монголчууд чинь өөр монголчууд чухал ч гэсэн бас можвурд Америкийн можвурд хүмүүс байгаа. За тэд нэр бүгдөө одоо тухайн орны сууж байгаа суугаа орныхаа улсын хурлын гишүүд сенатортай холбогдож яж. За ийм нэг хуулийн төсөл манай өөр монголчуудын талаас санал болгож байгаа шүү. Улсын хурлд нэгдээ танилцуулсан байна. Та нарын батлах дээр нь одоо дэмжээрэй гэж ингээд ийм нэг шаардлага тэ сая чулуухаас яг нэрэлсэн бид нэг жиха бэлэн болгоод ингээд хүмүүст бас манай өөр монголчуудаа өгнө. Тэгээд энэ дээр бол гарын үсэг жураад тэгээд байнга холбогдоод их хэрэгтэй тэр бол тухайн сууж байгаа орныхаа одоо улсын хурлын гишүүн конгрессментэй холбогдоод байнга хэлээд хэрэгтэй. Тэгжэл тэдний тэр санаанд орвол. За эн чинь нөгөө сууж ятл зүгээр хүмүүс аваад үжичдэг биш. Ардных бол бас ажил явагддаг гэдгнийх нь нэг л шүү дээ. Зөвхөн нэг хэсэг нь одоо энэ үрж ирчлэг чинь ажил явагдсан гэж байна. За тэгвэл энэ хуулийн одоо чалгуудлын талаар энэ бол өнөр их одоо маш чухал ач холбогдолтой хуулаа. Яг бол энэ одоо өөр монголчуудад авчлаа өөр монголчуудын түүхэнд бол анх удаа шүү дээ. Албан ёсоор өөр монголын асуудлыг хуулийн түвшинд одоо Америкийн улсын хурлын хууль татах байгууллага чинь албан ёсоор авч үзэж байна гэдэг чинь өөр монголын түүхэнд бол анх удаа. Энэ бол одоо өөр монголын түүхэнд үлдэх ёстой нэг том хэрэг явдал гэж бодож байна. За өнөр баху Америкийн улсын хурлын түүхэнд ч гэсэн өөр монголын асуудлын талаар ерөөсөө ингэж ийм төвшнөр ярьж байгаагүй. Одоо нөгөө манай дээр үед одоо бас 9 өмсүүд байгаа штэ. За өөр Монголд 60-аад он 70-аад оны үед их геноцид явагдаж байсан. Тэр үед ч гэсэн ийм төвшин хүртэл Америкийн улсын хурлд авч ярьж байгаагүй шүү. Тэгэхээр энэ ч юм бол Америкийн улсын хурлд ч гэсэн одоо хамгийн анхны одоо технаар нь бид тэр англиар historic гэж штэ. Түүхийг дагалсан ийм манай монголчуудын өөр монголчуудын түүхэнд чинь чухал хэрэгээр барах. Америкийн түүхэд ч гэсэн бас хамгийн нэг чухал бас нэг хуул нэг хэрэг явдал гэж бодно. Чухал энэс гадна одоо энэ дараачийн ач холбогдол нь юу вэ? Хэрвээ энэ хуул батлагч гэх юм бол батлагчгүй ч гэсэн одоо ингээд танилцуулгдсан гэдэг чинь тэгээд л бусад ачилсан улс орно. Жишээл одоо Канада, одоо Европын улсууд, одоо Англи, Франц одоо эдгээр ч гэсэн нэгэн үндэсний байгууллага ч гэсэн тэгээд Америкийн улсын хурлд яригдж байгаа асуудал юм байна гэж манай бас шал өөр төвшнөр авч үүж байна. Ийм учраас бол энэ манай энэ юм бол одоо маш их одоо өөр монголчуудын төмчлөлдөл маш их жоргожуулах юм нэг үйлдэлтэй ач холбогдолтой гэж юу бодож байна. Тэгээд за өөр монголчууд хэлийн гадна байж байгаа өөр монголчууд авч хэлэх юм бол ямар одоо зарим одоо практикал ач холбогдол юу байна гэвэл бас одоо манай өөр монголчууд боддог штэ манай асуудлын хүмүүс авч өчгүй Америк ингээд одоо бас Герман нэгд сэтгэл харьцсан сууж ясан хүмүүсүүд зөндөн байдаг. Тэгээ бас бид нэрэн төрөх уулзаад бас манай зарим одоо хуучин Америкт ирээд байгаа нэлээд олон жил болсон хүмүүстэй ярьсан. Тэгээд энэ юуг сонсоод л бас ингэ тэмчээдээ бас ирээдээ байх юм байна шүү гэж ингэ хэлжээсэн. Тэрийг сонссон би сонсоод за бас тийм шүү бид нэр чинь ингэ яваад их хэрэгтэй Монгол хүнд байдаг шүү дээ. Явсан нохоо ясч байгаа гэж одоо яваад их хэрэгтэй тэмчээдэх хэрэгтэй. Тэгж нэг өдөр ингэ одоо энэ чинь энэ гадны байгаа өөр монголчууд ч гэсэн маш их жоргожуулна. За нөгөө нэг яг одоо практикал утгаасаа бол за хэлийн гарч ирээд одоо улс төрийн оргон бол улс төрийн чагаачлаг хүсэж байгаа хүмүүсд ч гэсэн маш их энэ бол одоо идэвхтэй үйлдэл чухал үйлдэлжүүлнэ гэж бодож байна. Ягаад бол одоо Америкийн улсын хурл Америкийн одоо төр засгаас мэдж байна. За өөр монголчууд үнэхээр их асуудал байгаа юм байна.
Гэт одоо энэ класс гэсэн бас одоо нэг хэмжээнд ач холбогдолтой гэж үзэж байна. За тэгвэл хуулийн талаар нэг тоовчхон энэ зарим уулгуудын талаар бас хүндсэнгүү зарим уулгуудад. За энэ хуулийг бол одоо уулгын талаар авчлах юм бол нийт 17 хуудас англи хэлэн дээр бол ингээд энэ өвөр Монголын баг хүний эрхийн бүхий л одоо энэ хорой чарыг бол бүр багтаацсан гэж хэлж үзэж болно. Энэ хамарсан энэ юу нь бол жишээлбэл улс төрийн хоригдлын асуудал, хэлний асуудал, одоо манай малчтын асуудал, одоо соёлын энэ геноцидын асуудал, шашны асуудал, одоо хөвлийн эрхчлөөний асуудал, одоо бүх юмыг баг бүр хамарсан гэж хэлж болно. Энэ бид бас яг тэгж хамруулахаар л ингэж одоо ихэлд ноорголох явцданд одоо ингэж чулаах санжах бид гурав одоо бас олоода засаа нэг чинь засаад бочаагаад ингээд энэхүү яах вэ гэдэг улсын хурлын хүмүүстэй наашаа цаашаа ингээд 9 шид ард нь их олон одоо энэ чинь ажил явагдсан. За ингээд энэ хурал дотор жирам хүмүүсүүдийн бид бас одоо манай наран бэлэг ах сая ярьсан одоо бид нь өөр монголчууд маань одоо дээр үеэсээ эхлээд одоо баргал хятадын энэ хаттин гарт эрхчлэг алдсан тэр өдрөөс эхлээд л өөр монголчууд чинь баргал дахиж эрхчлэг олох гэж төмсөн энэ төмчлөл хижээч одоо дуусаагүй. Үнэхээр одоо 50 60 оны үеэс одоо тэр хил давж гараад одоо өөр монголчуудын байдлыг дэлхийд мэдүүлэх гэж бас тэмцсэн хүмүүс зөндөө байдаг. За ингээд энэ одоо нүүбд очиж өөр Монголын асуудлыг мэдүүлэх гэж хүсэж тэмцэж явуулсан хүмүүсүүд бас бай. За энэ хүмүүсүүдийн бүх одоо ёстой тэмцлийн бас үр дүн ийм яг тасраагууд яваад тэмцээд ирснээр үр дүн бас манай юм ч бас энэ хэмжээнд хүрсэн. За тэгээд бүр сүүлийн үед бол одоо жишээлбэл манай хуулны дотор яг бичиж оруулсан тодорхой яг нэрүүд байдаг. Жишээлбэл манай одоо нэрт тэмцэгч одоо өөр Монголын төлөө одоо жоохон нэг насаараа тэмцэж шоронгоцуулсан хадааг байгийн нэр одоо шинэ тэгвэл хүүн одоо үйлсийн нэр тэгвэл хуучуухан одоо энэ янжин дулам шоронд орсон ингээд манай ламжуугаагийн нэрс одоо гэх мэтийн одоо их олон чухал хүмүүсийн нэрсүүдийг бас бүр энэ хуул дотор нь яг бичиж оруулсан байна шүү. За тэрээс гадна бол одоо энэ бисаярсан малчтын асуудал манай малж хэмдэрлийг устгаж байгаа энэ асуудал тэгвэл мэдээж хэлний асуудал бол нэлээд том. Тэгвэл одоо хичнээн хүмүүсийг нэг шоронд хорж байгаа одоо хүмүүсийн тоо баримт их төлөв бас бид өгсөн. Тэгвэл одоо энэс гадна энэ хуулийн одоо нэг чухал юу нь бол энэ хуучин зүгээр л нэг ингээд одоо өөр Монголд болж байгаа хүний эрхийн асуудлын талаар одоо хятад өөр Монголын хүний эрхийг ноцтой зөрчиж яах гэдгийг шөмжлээд л жохсох биш. Энэ ч харин бас энэ одоо Америкийн төрийн департамент элчидтэй хүртэл одоо ингээд шаардлага тавьдаг юм байна. Энэ хоолж нэг за ямар ажиллагаагийг одоо хийх вэ гэвэл одоо жишээлбэл ингэж за өөр Монголд хэл соёлыг устгах гэж байна. Ийм байдалд яаж бид нэр дэмжих үү туслах уу Америкийн талаас. За энэ нэг жишээ нэг одоо сая нарамлаг авахс яриад өнгөрсөн нөгөө Voice of America Америкийн дуун энд бас ингэж одоо Монгол дэвтрүүлэгтэй болгох. Энд чинь бас нэг манай энэ хуулийн нэг төслийн нэг хэсэг тэгээд энэ чинь Америкийн талаас одоо манийг дэмжиж байгаа. Манай өөр монголчууд хэл соёлыг ингэж хамгаалах гэсэн энэ нэг бас нэг чармэлгийн нэг хэсэг гэж үж байна. За тэгвэл энэс гадна одоо жишээлбэл зарим музей Америкийн улсын хурлын номын сангад одоо ном Монгол ном юм уу одоо Монголын өөр Монголын хамаатай ийм бичиг материалуудыг чоглуулах дэлгэж үзүүлэх одоо гэрчлэн одоо бараг нийтэлж ном гаргах одоо гэх мэт ийм янз бүрийн үйл ажиллагааг үл дэмжих ийм шаардлага тавьж байгаа. За энэ дотор одоо онцгой тэр Smithsonian гэдэг Smithsonian музей гэдэг байдаг. Тэрийг бол тусгай нэр дурдж хэлсэн байсан.
За тэрээс гадна чинь одоо элчдэрээ намжуулж одоо өвөр Монголын хүний эрхийн байдлыг анхаарахаар барахгүй одоо жишээл хятад байгаа элчин сайд яамнаар дамж Америк элчин сайдны яамнаар дамж өвөр монголчуудын бас хэл соёлоо хамгаалах гэсэн ийм үйл ажиллагааг дэмжих гэх мэтийн одоо олон уулгууд багтаж байна. За өөр чинь одоо за нөгөө нэг нь бол эдийн тэр коммунистийн албан тушаалтад дарга ноёдыг хориг тавих. За тэр чинь бас нэг бас өвөр монголчуудыг дэмжиж бас эдийн жасах төлөө хүний эрхийг талхах энэ үйл ажиллагаанд жохлохыг шаардаж байгаа нэг бас нэг арга гэж үзэж байна. Тэгэхээр оноо Voice of America Америкийн дууны талаар энэ талаар нэг товчхон хэлчихэд бол энэ бол одоо сайн нарамл бас сайхан тодорхой хэлсэн эхлээд хэрэгжүүлээд ингээд YouTube-д эхлээд энэ туршилтын шинжтэй ингээд хийгээд явж байгаа штэ. Одоо соёлын мужийн орон нарамлахтай тооёолоо ингээд одоо амтраад хийж байгаа нилээд олон бас ахчаа хийчлээ их сайн байна. За энэ бол бас яаж эхэлсэн бэ бол энэ бас нилээд энэ бол бүр энэ хуулийн төслөөс бас өмнө бид нэр баргал Америкт ирэнгүүтээ бид нар чинь нэг эрхчлээд Азид бас нэг ready free гэж Монгол нэвтрүүлэгтэй болох гэж бас олон удаа олон янзаар олон хүмүүс одоо туршиж үтсэн. Тэгэхдээ бол бүр бас нэг их ахчтай явдаагүй Америкийн улсын хурлд хүрээгүй. Тэгэхдээ одоо сүүлийн үед бол бид нэр энийг нилээд өчтөө ингээд одоо бас боломж бас гарсан. Тэгээд бол энэ чөлөөт аз биш энэ Voice of American доныг ингээд энд бол Монгол нэвтрүүлэг гаргах талаар Америкийн улсын хурлаас тэгээ бид нэр бас энэ боломж байгаа гэж юм нэг мэдээ өгсөн. Тэгээ бид нар бол одоо нилээд хэдэн жилээс энэ чинь бараг 4 жилийн өмнөөс ихтэй ингээд ажиллажээ. Тэгээд бол тийм 4 жил одоо бол 4 дахь жилдээ явж байна. Ингээд энэ бол бас л явж яваад улсын хурлаар дамжих ёстой юм байж. Тэгээд энэ бол нэгэнтээ 3 жил одоо энэ жил 4 дахь жил байна. Ингээд бол Америкийн улсын хурлын жил бүрийн энэ төсвийн хуул гэж байдаг. Энэ төсвийн хуул дотор нь бол одоо бичиж оруулах гэж одоо энэ бас нэг хууль шүү тусдаа энэ чинь манай одоо өвөр Монголын хүний эрхийн бодлогын хуулиас тусдаа энэ Америкийн өөрийнх нь төсвийн одоо жилийн төсвийн хуул байдаг байхгүй. Тэн дотор нь бичиж оруулах гэж одоо бид хичнээн тэмцэж байгаа. 3 жилийн өмнөөс тэгээд албан ёсоор бичиж орсон. Энэ дотор бол одоо бичиж оруулсан. Тэгээд энэ өвөр Монголд энэ Voice of America American дууны Монгол хэлний нэвтрүүлэг өвөр Монгол чиглүүлсэн Монгол хэлний нэвтрүүлэг гаргах гэвэл албан ёсоор тэг хуулд нь бичиж оруулсан. Тэр нь тусдаа шүү дээ. Тэгээд одоо тэгээд энэ тэрнээс болоод одоо бид нэр ингээд одоо эхлээд туршаад хийж байгаа шүү дээ. Бас яг жинхэнэ одоо албан ёсоор болоогүй байна. Энэ нь одоо бас олон нарийн ширийн юм ардан байж байгаа. Технараа бид бол энэ одоо яг манай энэ танилцуулсан энэ хуул дотор бас яг энийг бид оруулсан бичиж оруулсан. Тэний бол хойчлолдод их хэрэгтэй ингээд яваад их хэрэгтэй. Ингээд л одоо бид яг энэ бэлэн болсоор бид бас дахиж энэ тухай яг тусгай бас нэг подкаст юм нэг нэвтрүүлэг хийж яаж яг нарийн ширийн юм бас одоо өвөр монголчуудад мэдээлэл таниулах юм нэг бодолтой байж байна. Тэгээд анхбат сайн хуулийн тухай энэ хуулийн хаж болсон явцын тухай сайн таниулсан байна. Тэгээд би нэг нэмж хэлэх нэг юм байна. Энэ юу бол би бол анхбат хэлжсэн манай хэдүүл Washington DC руу олон явсан гэсэн. Тэр бол үнэн байж байгаа. Би бол хэн болоод олон явжсэн. Одоо батны ажлын бол манай анхбат bijil хийжсэн. Энэ бас нэг жилэн энэ манус бас анхбат бас энэ болон бас мэдчихсэн биш ээ. Тэгээд энэ би хэлчихсэн агмар бол манай энэ Америк суучгаа Монгол залуучууд ороо гад бас суучгаа Монгол залуучууд энэ бас нэг мэдэж авах хэрэгтэй. Энэ Америкийн засгийн газар бол улсын хурлын гишгүттэй хийчих заавал тэдтэй очиж ярилцаж хэлдэг хэрэгтэй. Тэгээд би сэлс майгаар манус бол энтэй мөтгөө байжсэн. Тэгээд бас ярьсан 60 жил
10 хэдэн жилээс өмнө манус очиж янгсан болгоо хүнтэй уулзлаа. Тэгээд хүн бас тэднээс бас сурна. Тэгээд ягуртээ бас ярилж ин. Тэгээд гол нь бол манус бас энэ улсын урал муу тэр гажир ажиллаж байгаа улсуудтэй танилж чад. Тэд бас манд Jeremy Chad гэж хэлсэн байж байгаа. Тэгээд энэ юуг харуулж байгаа нэг юм удаан чанартай хийгээд явж байгаад бас бүтгэн. Би бас энэ патент хэлжсэн чинь хоёр нэг уулын хойлын төсөв гартан тэгвэл Америкийн дууны нэг програм гаргах явдал бол манд авчилвал их ашиг тустай явдал. Тэгээд бид хэд 10 жилийн өмнөөс аваад энэ хийнгөө ид бүтээгүй байсан. Тэгээд одоо энэ орчны хэдэн жилээс зам мөрийг нь олоод тэгээд энэ нэг урахтай явдал явагддаг. Тэгээд энийг бол би нэг нэмж хэлсэн байна. За энэ өдрийн та нарыг тариулж өгсөн маш их баярлалаа нэ. Тэгэд Монголын эртнийгд бол ярьдаг ч та эцсийн өрөө хохоод идэгцэн довно орно. Бид нар бол өвөр Монголд бол одоо тийм нэг амьдрал өнгөрсөн. Би бол одоо өвөр Монголд байжсэн. Өвөр Монголд 31 жил амьдарсан. Хуу хотод төрж өссөн. Тэгээд 20 оны өнгөрүүлсэн. Тэгээд өвөр Монгол гэдэг үг өвөр Монгол бол бид бүхний үлгийн. Тэгээд бид холын Америкт ирээд энэ тэмцээнээ үргэлжлэл байгаа бөгөөд одоо ийм нэг итгэлээр бид нар ажиллаж байгаа. Юу гэвэл эцэн өрөө авахад идэгцэн довно гордог. Одоо хятадын засаг бол тэр бол хөжөөнөх цагтуул нурж байна. Бид нар бол одоо бэлтгэлтэй байх хэрэгтэй. Бэлтгэх заартан болох хэрэгтэй. Тэгээд бид нэрээ өвөр Монголын дуун гэдэг бол та бүхэндээ одоо цаг тохиолдолд мэдээлэл хангаах мөртөө Америкт болж байгаа учир явдал бид нэрийнхэн тэмдлийн бүх явцгээд Монгол хүнийхээ визийн төлөө маш хичээн гүйж өгөх боллоо. За баярлалаа.